Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ шинжлэх ухааны цаг хөтөлбөрийн шин дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Усны туслаад чулууг илээдэг нь түүний хүчтэйх биш харин тасралтгүй тусласны үр дүн байдаг шиг аливаа шинжлэх ухааны судалгаа шинжилгээний эрдэмтдийн олон жилийн хөдөлмөрийн нүр их хүчинд тулгуурласан байдаг. Шинжлэх ухааны цаг хөтөлбөртэй үзэгч та бүхэн хамт байгаарай. Сауди Арабийн 500 тэрбум долларын хөрөнгө оруулалтаа мега хотын бүтээн байгуулалтын нэг хэсэг болох шинэ агаарын тээврийн Neom Airlines компани 2024 оны эцэс гэхэд үйл ажиллагаагаа эхлүүлэхээр төлөвлөжээ. Дэлхийд хэргүүлэгч технологийн компани удирдлагууд нийгэмд ноцтой эрсдэл учруулна гэж үзэн хиймэл оюун ухааны туршилтыг түр зогсоохыг уриалсан байна. За мөн эрдэмтдийн баг Мадагаскарын аварга шувууны шин төрөл зүрлэлийг илрүүлсэн зэрэг гадаад үйл явдлын мэдээллийг одоо хүлээн авч үзнэ. Саудын Арабын 500 тэрбум долларын хөрөнгө оруулалттай мега хотын бүтээн байгуулалтын нэг хэсэг болох шинэ агаарын тээврийн Neom Airlines компани 2024 оны эцгээхэд үйл ажиллагаагаа эхлүүлэхээр төлөвлөж байна. Neom Airlines агаарын тээврийн компани 2024 оны сүүлээр ашиглалтанд орох бөгөөд зөөлчд, оршин суугчд болон арилжааны түншүүдийг Neom руу ирэх болон буцах аялал чиглэн гэж тус компаний гүйцэтгэх захирал Клаус Крош мэдгдлээ. Мөн 2026 оноос эхлэн тус компани шинэ үеийн дотоод цэцэл чимэглэлтэй цаглган улс төрчөөр ажилддаг дуунаас хурдан нисэх онгоц буюу хамгийн сүүлийн үеийн онгоцонд хөрөнгө оруулахаар төлөвлөж байна. Түүнчлэн биометрийн үр цараа таних технологиг нэвтрүүлж нисэх хаалгыг сольж бизнесийн хэрэгцээг халснаар Neom Airlines агарын тээврийг дахин шин төвшөнд гаргана хэмээн найдаж байна. Технологийн авраг компаниуд нийгэмд ноцтой эрсдэл учруулахаас сэрэмжилж хиймэл оюун ухааны дүршилтийг түр зогсоохыг уриаллаа. Элон Маск болон Apple компаний гүйцэтгэн байгуулагчдын нэг Стив Вос нэг зэрэг 1000 гаруй хүний гарын үсэг зурсан нэлтээ цагтл нь Microsoft-ийн дэмжлэгтэй OpenAI компаниас GPT-4 гарсантай холбоотой бөгөөд аюулгүй байдалд нь бүрэн дүүрэн итгэлтэй бос байгаа тул хүчирхэг хиймэл оюун ухаан AI системийг хөгжүүлэхийг ажлыг түр зогсоохыг уриалжээ. Хүнтэй өрсөлдөх чадвартай оюун ухаан бүхий хиймэл оюун ухааны системүүд нь нэгэн болон хүн төрлөختөнд эрсдэл учруулж болзошгүй гэж нэлтээ цагтлд дурдсан байна. Түүнчлэн хүчирхэг хиймэл оюун ухааны системийг сайн үр дагаврууд болон эрслийг нь бүрэн удирдах чадна гэсэн итгэлтэй үедэл бүтээх ёстой хэмээн онцолжээ. Европ болон Мадагаскарын эрдэмтдийн баг Мадагаскарын хойд хэсэгт амьдарч байсан аварга зан шувууны урд нь үл мэддэг төрөл зүйлийг олж илрүүлжээ. Ингээдтэй анх удаа яснаас биш харин эртний өндөгний хайлаас мэдээлэл авсан гэж мэдээлжээ. Японы арга ясан маш эмцэг тул эрдэмтэд чулуутсан өндөгний ДНХ молекулуудыг шинжлэх замаар түн шинжилгээ хийж, тэд хэрхэн амьдарч байсан, юу үдэж байсан, болон утаж үгүй босон шувуудын талаар их зүйлийг олж мэджээ. Мадагаскарын зан шувуу нь Мадагаскарт нэгэн цагт амьдарч байсан хамгийн том нисдэггүй шувуудын нэг юм. Түүний өндөр нь 3 метр, жинээ нь 500 кг хүрч байсан гэж үздэг байна. Шууны үд нь яснаасаа хүнд жинтэй байдаг байна. Шууд нүүдлэхтэй хаа дуртай газараараа нисэх биш, нүүдлийн 3 гол замаар нисдэг байна. Тухайлбал Австрал, Азийн зам, Аз, Энэтхэгийн зам, Азаас Америк руу гэсэн 3 чиглэл байдаг байна. Харин манай орныг зорин ирж буй нүүдлийн шууд хамгийн холдоо 16-аас 17 мянган км замыг туулдаг байна. Шинжлэх ухааны академийн шувуу шавьжууд судлалын лабораторийн судлаачид Монгол орны шувуу судлалын асуудлыг хариуцсан. Монгол орны шуудын зүйлийн бүрэлдэхүүн, орших хэлбэр, нүүдэл, газар зүйн таргац, агнорийн болон ховор зүлийн шуудын тодорхойг тогтоох зэрэг олон судалгааны ажлыг хийжээ. Манай лабораторид шуудын нүүдлийн судалгаа хэмжээнгүй хийдэг. Үүндээр бол Монгол орноор бол дэлхийн шуудын нүүдлийн 3 том их зам дайр өнгөрдөг. Зүүн Аз, Австрал, Төв Аз, Энэтхэг, Баруун Аз, Африкийн зам гэсэн 3 том нүүдлийн зам дайр өнгөрдөг. Одоогоор бол дэлхий дээр 12,000 зүйлийн шуу байдгаас Монгол оронд бол 520 зүйлийн шууд бол бүртгэгдсэн байна. А нүүдлийг гэдэг нь бол хавар намрын гэдэг хоёр төрлийн нүүдэл байгаа. Мөн Монгол оронд бас өвөл хүйтэн байдаг учраас өвлийн нүүдэл гэж бас орж ирдэг. Хавар намрын нүүдлийн хувьд бол Монгол оронд 520 гаруй зүйлийн шуудаас 80% нь бол нүүдлийн шууд байгаа. Аг өвөл орж идэх шуудас гэх юм бол өвлийн хойд тундраас өвд хүйтэн эсвэлхэр цагаан шонгор, инхэд бэлзуухай, 10-р зүйлийн шууд бол өвөл орж идэг. Хаврын нүүдэл бол ерөнхийдөө 3 сараас эхэлдэг. Тэгээд нүүдлэх шалтгаан нэх юм бол
амьдрах орчны температурын өөрчлөлт болон хоол дэжлийн хамстаас шалтгаалж тэгээд нүүдлэх шалтгаан болдог байгаа. Хэрвээ одоо Монгол орнд эрт дулаарх юм бол өмнө зүгт байгаа нүүдлийн шувууд бол эрт ирэх магадлалтай. Хэрвээ намар Монгол орнд их дулаахан байгаад байх юм бол манай шувууд бас нүүхт хугацаа нь уртсдаг. Шувны нүүдэл нь хавар намар гэсэн хоёр төрлийн нүүдэлтэй байдаг бол манай орнд өвлийн үлрэлтэд хасах 20-30 хэм хүрдэгтэй холбоотой шувуудын өвлийн нүүдэл орж ирдэг байна. Хамгийн их өвждөг Монгол орнд өвждөг шувууд бол хум байна. Дээрээс нь халаг шунгаж хондон ангир гэсэн шувууд бол хамгийн их тоогоор бол Монгол орнд өвждөг гэсэн үр дүн гарсан байгаа. Нүүдэл мэн болоос бас нэг холын зай нүүдэл, ойрын зай нүүдэл гэсэн бас нүүдлүүдийг хүм болгон л бид нэр ажилладаг байх. Шувууд бол байнга нисч идэг. Гэхдээ нүүдлийн нэг тодорхой маршрут тийм тодорхой заагдсан зам гэж байдаг. За холын зай нүүдэл бол усны шувууд дээр бол ерөөхдөө нэг 5000 орчим Монгол орны бор галуу гэж шувуу байна. Дээрээс нь өвөх тоороо гэж шувууд байна. Эдгээр шувууд нь бол Монгол орноос нисээд Гимлан нуруу даваад Энэтиг Непалд очиж өвлждэг байгаа. Энэ бол нүүдлийнхэн зам нэгдлийнхэн зай нь бол 5000 орчим км. Монгол орны хошуу галуу галуу хэлбэртэн нугас хэлбэртэнүүд бол хинхэн төв хэдтийн өмнөд хэдтийн хөх нүүр орчим бол өвлждэг. Энд бол мөн нэг 2500-аас 3000 км зай байдаг. Аливаа судалгаа шинжилгээний ажлыг явуулахад багийн гишүүдийн оролцоо туслалцаа томоохон үүргийг гүйцэтгэдэг. Тэм ч учраас шувуу судлалын лабораторийн судлаачдаа хамтран Монгол орны шувуудын нүүдлийн судалгаа, зарим ховор шувуудын судалгаа зэрэг олон төрлийн судалгааг хийдэг байна. За миний одоо хийж байгаа судалгаа бол эргэн шувуудын нүүдлийн судалгаа хийж байгаа. За эдгээр шувууд нь болохоор гол нуурын эрэг, цөөрмийн эрэг эргээр амьдардаг тийм шувууд байгаа. Дэлхийд 210 орчим зүйлийн эргэн шуу байдаг л манай Монгол орнд 60 гаруй зүйлийн шуу эргэн шуу бүртгэгдсэн байдаг. За энэ шуу маань болохоор эрэг дагуу амьдрахад зохиолцсон юм урт төлтэй шавар намгаас хоол тэжээлээ олж тэмтэлт юм урт хөшөөтэй юм шуунууд байдаг. За энэ шуу болохоор шүүгэн хараалж гэдэг Монгол орнд өндөглөн цусдаг юм нүүдлийн шуу байгаа. Миний хийсэн судалгаа болохоор энэ улаалт хөвчүүний төрлийн шууд дээр нүүдлийн судалгааг нь тантан судалсан. За энэ улаалт хөвчүү гэдэг шуу нь болохоор бусад шуунаас яугаараа онцлог ялгаатай вэ гэхээр урт хөшөөтэй, урт хөлтэй. Гэхдээ үржлийнхаа үед энэ хөшөө нь улаан, хөл нь улаан. За тэгээд энэ хондлоо хэсэг нь болохоор юм цагаан байдаг. За энэ шууд дээр бид нэр сансрын дамжуулагч зүгээд нүүдлийг нь тантан судалсан. Дэлхийд шуудын үржлийн болон үйлчдэг бүс нутгийг холбосог нийт 8 нүдлийн зам байдгаас хамгийн том нь манай орны зүүн хэсгээр дайран өнгөрдөг Зүүн Аз, Австрал, Азийн нүдлийн зам бөгөөд энэ замаараа 492 зүйлийн 50 сая орчим шууд нүүдэлдэг байна. Нүдлийн шуудыг судлахад сансрын дамжуулагч өнгөт бүгч зэрэгээр дамжуулан шуудын нүдлийг тандган судалдаг байна. За энэ улаалт өвчөө гэдэг шуу бид нар 2019 онд Дорнод аймгийн Даш Болбор сумын ойролцоо орших чухнуураас барьж сансрын дамжуулагч зөөсөн. За тэгэхэд энэ шувуу маань хаврын нүдлийн хувцас 4 сарын ихээр эхлээд ойролцоогоор нүдэлтэй 30-40 оныг зарцуулж Монгол орнд ирж исэн. За үйлчлэгдэх нутгийн хувьд болохоор Индонезид очиж үйлчлэж исэн байгаа. Тэгээд нүдэлтэй ойролцоогоор 6000 км орчим зам туулж исэн. Монгол орны хамгийн хол нүүдлийн шувууд гэвэл эргийн шувууд байгаа. Манай Монгол орны одоо урган цууцл байна, морин цууцл, тэгээд хөхчүүний төрлийн шувууд байна. Маш хол нүүдэлдэг. За эдгээр шувууд нь бол ерөөхдөө Монгол орноос гараад Хятадын Тянжин Бохо Бэй гэсэн замыг дамжаад Шанхай ороод цаашаага Индонезийн арал болон Австрал оч өвждөг нь тогтоогдсон байгаа. Манай орны хувьд 2000-ад оноос хойш шувуудын нүүдлийн судалгааг эрчимтэй судалж эхэлсэн. Ингээдтэйг шувуудыг сансрын дамжуулагч, утасны дамжуулагч зэрэг бусад төхөөрөмжийг ашиглан судалсан байна. За үүний нэг тав жишээ хэм бол хошуу голо гэдэг шувуун дээр манай Монгол орноос ерөнхийдөө нийт Монгол Төв Азиас нийт 363 бүтгэлд сансрын дамжуулагч зүгэд төвнөөс бол ерөнхийдөө 200 гаруй шуу маань бол санс нүүдлийнхаа мэдээлэл өгсөн байгаа. За үүн дээр тулгуурлаад энэ хүү шувууны бүр дэлхийн популяцийн дахац нутгийг тогтоогоод мөн хавар намрынхаа нүүдлийнхэн замын урт болон
хугацааг тогтоож нэрийн тогтоосон байгаа. Мөн бид нэр 2010-19 оны хооронд өнгөт хөзөвчний үзвэстэй шуудын нүүдлийн мэдээллийг мөн бүртгэгдсэн мэдээллийг ашиглан энэхүү тархацын зургийн дээр ашигласан байгаа. Тэгэхэд бол манай Samsung дэмжлэгчтэй шууд мөн биднэрт бүртгэгдсэн өнгөт хөзөвчтэй шууд мөн нүүдлийн өвлжих газар нь бол давтсан байгаа. Шууд ягаад дулаан орныг зөрөн нисдгийг судлаачид одоо хүртэл нарийн судлаагүй. Гэхдээ тодорхой хэдэн таамгийг дэвшүүлсэн байдаг байна. Шууд өдрүүд хизээ богиносох эсвэл эсрэгээрээ илүү урт болохыг тодорхойлж чаддаг гэж үздэг бөгөөд энэ нь нүүдлэж эхлэх тохиолддог байна. Шууд бол нүүхтэй бол стратеги байдаг, ямар нэгэн тийм төлөвлөгөөтэй байдаг шууд бол. Одоо энэ Монголд үүссэн залуу шууд гэх юм бол эцэгхээр хагаад дулаан орны зорж өвлждэг гэж нэг гарч ирж байгаа. Зарим шууд нь бол бүрийн генетикийн хувьд бол бүр тэр нүүдлийнх нь хугацаа нь яг тэр өөрсдийнх нь ой санамжинд нь генетик эдсэнд нь ороод бүр суучихсан. За нүүх цаг боллоо гэж нэг тайлбарлаж байгаа. Шувууны нүүдэл бол шуу судлалын төдийгүй байгалийн болон техникийн шинжилгээ ухаануудын олон салбарт сонирхдаг өрмөц асуудлуудын нэг юм а. Дэлхийн томоохон хотууд шувууны судалгааг олон төрлийн аргаар явуулж байна. Харин манайсад энэ төрлийн судалгаанууд хуур байна гэдгийг салбарын эрдэмтэн судлаачид онцолж байна. Манай яг шууны мониторинг тооцоолгын хувьд бол хүн хүчний хомсдол шалгалт манайхан бас хийхгүй байгаа. Мөн зардал төсвийн байдлаас шалгалт ер нь бол баг хэдий яг нэг шонхорч юм уу, яг нэг ховор шуу эдийн засгийн хэрэгтэй шууд төр бол сүүлийн үед 2018 онд бол шонхрын тооцоог бол бүрэн Монгол орны хэмжээнд бол хийсэн байгаа. Ба бусад усны шууд болон өөр шуудын тооцоог бол ерөөхдөө тийм хийсэн тийм судалгаа бол ховор байна. Ер нь бол хийх шаардлагатай. Тэгээд жишээлбэл одоо турга гоол шуу байгаа. Одоо намар болохоор ч юм уу зуны үлрэлд тооцоог нь огцон хэсчлээ гэж айл цугулж явж байгаа хүмүүс зургийг аваадлаа сошиал орчин тавиад идэг. Яг энэ шууныхан тооцоолгоо нь Монгол орнд хэд байдгийн тэр бүс нутгийн хэмжээнд ер нь хэд байдгийн ер нь бол тооцох шаардлага бол турга говоо байна. Дээр нь усны шуудг ер нь тооцох шаардлага бол байгаа юм л да. Үүн дээр бол жил болгон ер нь хэдээ төсөв гаргаад жил болгон мониторинг судалгаа ер нь хийх хэрэгтэй юм байна. Тогтоогдсон маршрут цэгийн дагуу ер нь хийх шаардлагатай. Нүдлийн шуудын замналыг доктор хортлого шуу судлаачдын анхаарлын төвд байсаар байна. Нүдлийн шууд нь улс хооронд хүмүүсийн аюултай халдвар өвчин зөөвөрлөн дамжуулах биологийн зэвсэг болох боломжтой. Тиймээс шувууны нүдлийн замыг улс хооронд хамтран хянах шаардлагатай бөгөөд энэ нь шинжилгээ ухааны болон олон улсын биоаюулгүй байдал стратегийн хувьд чухал ач холбогдолтой амтны нэг юм а. Тиймээс манай улс энэ төрлийн менежментийг сайжруулах шаардлагатай байна. Японы эрдэмтэд далайн хамгийн гүн ёроол буюу 9300 метрийн гүнд амьдардаг загасны зургийг гэрэл зургийн хальснаа дуулгажээ. Энэ нь далайн гүнд амьдардаг загаснуудыг судалж буй Японы эрдэмтдийн 10 жилийн судалгааны нэг хэсэг юм. Японы эрдэмтэд далайн ёроолд амьдардаг нэг төрлийн загасны дүрсийг анх удаа камерт болгож чадчихэ. Сив Доли Пирс төрлийн уг загасны дүрсийг өмнөд Японы Юзи Огасаварагийн хонхорт 8336 метрийн гүндэд сэлж байхад нь робот шумбагч машины камераар буулгасан байна. Өмнө нь эрдэмтэд энэ хонхороос өмнө зүгт оршдог Номхон далайн Марины хонхорт 8178 метрийн гүнд ажиглалт явуулж байсан бол Японы эрдэмтэд энхүү 158 метрээр ахиулж чадчихэ. Далайн ийм гүн харанхуй ёроолд ямар ч амтан асар өндөр даралтыг тэсж амьдрах боломжгүй гэж үздэг. Баруун Австралийн их сургуулийн эрдэмтэд 10 жилийн өмнө далайн 8200-аас 8400 метрийн гүнд дээрх загасыг амьдардаг байж бодсошгүй гэсэн таамгийг анх дэвшүүлж байжээ. Тэр үеэс хойш үнийг батлах ажил олон улсын эрдэмтийн дунд хөрнөж эхэлсэн юм а. Өмнө нь өнтэй ойр төрлийн загаснуудыг далайн 8022 метрийн гүнээс Японууд барьж байсан хамгийн гүнээс баригдсан загас хэмээн дэд амжилтыг тогтоож байжээ. Энэхүү баригдсан загас нь Сив Доли Перес Биолеби хэмээх төрөл зүйл байсан юм. Харин сая камерт бичигдсэн загас нь яг аль төрлийнх болохыг одоогоор тогтож чадаагүй байна. Олон жилийн турш дэлхийн хамгийн үнэтэй тоглоомыг энэхүү хүүхэлдэйн байшин гэж тооцож байсан. Гэхдээ энэний зүгээр байшин гэхээс илүү цайз юм. Асталоод хэмээх энэхүү хүүхэлдэйн цайзыг 1974-с 1987 оны хооронд бүтээсэн бөгөөд уг цайзад биеийн тамирын заал, усан сан, зэвсгийн агуулах, номын сан, хөгжим өрөө, гал тогоо, дарасны зөөр байдаг байна. Уг хүүхэлдэйн цайсны бар нас жижиг хэмжээтэй жинхэнэ лонх дарс олж болох бөгөөд
харин дээдүүд давхард ирсэн зочдыг шидэтний жинхэнэ цамхаг хүлээж байдаг байна. Энэхүү гайхамшигт бүтээлийг хийхэд 13 жил зарцуулсан бөгөөд энэхүү хүүхэлтийн шилтгэн нь 8.50 сая ам-долларын үнэтэй байгаа нь Лондон эсвэл Нью-Йоркийн тансаг зүргийн зарим орон сууцны 1 метр квадратын үнээс илүү үнэтэй гэсэн үг юм а. Уг бүтээл нь 1996-аас хойш ховийн цуглуулгад хадгалагдаж байна. Хүний бид шаардлагатай 90 орчим эрдэсээс 40 монголчуудын нэрлэж зансан уулын бал хадны нулимс гэж нэрлдэг барагшунд байдаг байна. Бид инновацийн эрдэлт сурвалжлагын хэсгээрээ барагшууныг ашиглан хэрхэн эм бүтээж байгаа тухай хүргэхээр бэлтгэлээ. Шинжлэх ухааны академид хариулагдах олон хүрээлэнгүүд байдаг. Эдгээр хүрээлэнгийн лабораториудад улс орны хөгжил хүн амын эрүүл мэндэд ашиг тустай олон судалгааны ажлыг явуулж түнд түшиглэн инновацийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн гаргаж байна. Тэгээ манай лаборатори ерөнхийдөө чиглэлх юм бол бичил биетний нийлэгжил гэсэн утгаараа ерөнхийдөө бичил биетэн ашиглаад түүнтэй холбоотойгоор одоо нэг бүтээгдэхүүн хийж одоо бүтээгдэхүүн гаргах зорилготой тийм бичил биетний судалгаа явуулдаг. Одоо нэгсэндээ хүрээлэн буй орчноос ашигтай бичил биетнүүдийг олоод тэр ашигтай бичил биетнэрээ дараагийн бүтээгдэхүүн гаргах боломжийг ер нь ирж хайдаг. За үүндээ болохоор одоо хүнс хөдөө аж ахуй тий байгаль орчны чиглэлээр ерөөхдөө чиглэсэн тийм судалгаанууд бол явуулж байгаа. За ерөөхдөө манай лаборатори бол анх үүсгэн байгуулагдтал ерөөхдөө бүтээгдэхүүн бол ерөөхдөө гаргаж эхэлсэн байгаа. За тэгээд одоо яг зах зээл дээр яг нэвтэрсэн бүтээгдэхүүнүүдээс гээд дурдсан юм бол одоо барагшуун байдаг. За ерөөхдөө болохоор барагшууныг болохоор зөвхөн манай хүрээлэн бол судалсан биш. Энэ барагшныг болохоор аль 3000 жилийн тэртегээс эхлээл ингээл ерөнхийдөө хүмүүс ер нь мэддэг болсон байсан. За уламж дангаах ухаан одоо энэ жор барьдаг хүмүүс те тэд нар бол илүү төлхөө барагшныг ашиглаж одоо мэдэж хүмүүс танилцуулдаг байсан бол орчин үед одоо энэ зах зээл шилжснээс хойш бол барагшны гаралтай бүтээгдэхүүнүүд бол маш ихэр ол илбэгсэн. А гол нь болохоор одоо нөө барагшнтай холбоотой стандартууд их цөөхөн байсан тухайд бол за тэгэхээр энэ барагшныг ер нь яаж таньж авах юм бэ? Яаж илрүүлэх хэрэгтэй юм бэ? За тэгээд энэгээр бүтээгдэхүүн үйл яаж боловсруулах вэ гэдэг тэр стандартуудыг нь бол ерөөхдөө бэлдэж одоо ингээ яг хүнсний чиглэлд нь бэлдэж одоо ингээс стандартыг баталулж мөрдүүлж байгаа. Хүний бие 60 гаруй эрцийг гаднаас авах ёстой байдаг бол барагшны дотроо маш их хэмжээний буюу 40 гаруй эрцийг агуулдаг байна. Тэм учраас барагшны хүний биеийн бодисын солилцоог нөхөд хамгийн тохиромжтой бүтээгдэхүүн болдог байна. За ерөнхийдөө болохоор барагшууныг болохоор хүмүүс айгүй олон янзаар хэлээд байдаг. За гэхдээ яг дэлхийд дээр болохоор барагшуун ургамлын гаралтай байх, амтны гаралтай байх гэдэг нь одоо хүртэл маргаан тавьдаг. Яг л нэг барагшууны үүсэх процесс нь өөрө 200-400 жилийн дараа үүсдэг. Одоо нэгсэндээ эсэлдэг ангижрах урвал болно. Одоо нэг байгалийн одоо цаг жамаар одоо ингэж үүсэж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр барагшууныг одоо нэг тэгж генийх нь хувьд ч гэдэг юм тий. Тэгж тодорхойлоо эцэлсэн юм бол одоохондоо байхгүй. Яслэр одоо ингээ нэг эрдэмтэд нь очиад үзэхээрээ энэ амтны гаралтай байж магадгүй гэдэг. Тэгвэл байгалийн тогтц дээр болохоор барагшны өрөө хөрс шороотой урмлын өмнөдөөс одоо үүртэй тий. Дамун дээрээс нь одоо нэг амтны ялгацтай ингээ холилдсан байдаг учраас аль альных нь генийг агуулад байдаг байхгүй. Тийм болохоор одоо нэг хүмүүс ингээ айгүйх маргалддаг. За сүүлийн үеийн судалгаагаар болохоор барагшныг ерөнхийдөө их одоо ингээ нэг гарал үүсэл нь яг энтэй адилхан баха гэдэг. Тэр нь болохоор нэг юм хатны хаг гэж байдаг шүү дээ тий. Бид нар мэддэг тий. Яг тэрнтэй адилхан бас хаднаас юм барагшны одоо тийм давирхайлаг юм гардгийн байна гэсэн юм бол бас их төлхөө одоо ингээ нийгэмдэл явж байгаа. Барагшны төг хід нь Алтай нурууны уулархаг хэсэгт хамгийн ихэр байдаг. Өөрөөр хэлбэл далайн түвшингөөс 2500 метрийн өндөрт байдаг барагшны нь дахин сэргээгдэхэд 200-400 жилийн шаарддаг учраас нэг ховор зүйл тооцогддог байна. За мөн дээрэс нь одоо нэг барагшнд маань болоо эсэлтэ ангижрах хурал гэдэг гэсэн чинь тэ. Тэгэхээр нэг том молекул нэгдлээс жижиг молекул нэгдлээд ингэж явсааргаад барагшнд маань болоо яг нэг хүнд одоо хамгийн хэрэгтэй тэгээ ургамлч бай хүнд ч тэгээ амьд организмд хамгийн хэрэгтэй тэр одоо нэг ирдсэн молекулаараа ингэж байгаль дээр байж байгаа гэсэн. Тэгэхээр хүнд хэрэгсэн амьтанд хэрэгсэн одоо бичил биетэн ургамлч хэрэгсэн ерөнхийдөө бол хамгийн ашигтай хэлбэрээр л байдаг байгаль дээр бол. За тэгвэл нэг гадны хольц гэдэг бааш тэ. Тэр гадны холцноос нь ялгаж авснараа бид нэр одоо илүү цэвэр ирцэл хэрэглэх боломжтой болж байгаа хүн. Мөн ирцэс гадна барагшнд болохоор нөө хүлвний хүчил гэж байдаг. Тэгээ мөн дээрэс нь одоо гүминий хүчил гэж бас байгаа. За хүлвний хүчил нь болохоор хүний бодисын солилцоог дэмжихээс гадна чихрийн шижин ч юм уу тэгээ одоо янз бүрийн өвчний эсрэг
хариу өрөлөө их өндөртэй. Тэр үндсийг нь болохоор ингээд солонгосын эрдэмтэд болон энтгийн эрдэмтэд энэ судлаад ерөнхийдөө энтгэдэжүүд бол жишээ нь одоо эрэгтэй хүний одоо нэг чалх сайжралдаг бэлтгэл гэдэг юм байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан үйлчлэгийг бас үзүүлдэг юм байна. Тестостерон дааврыг бол 20% нэмдэг юм байна гэсэн бас юм олон улсын өгүүлэл гаргасан байдаг. Байгалаас шууд авч хэрэглэх боломжгүй. Учир нь шороо болон амтны ялгад зэргээр бохирдсан байдаг учраас эхний боловсруулалтаар тунгааж хандалж авдаг байна. За мэдээж хэрэг тэгж хандалж авсан юм маань болохоор хүн шууд хэрэглэхэд бол жоохон аюултай. Яг л нэг амтны ялгацсанд ч болохоор нэг хортой бичил биетнүүд маш их байдаг. Одоо нэг өвчин үүсгэж гэсэн үг. За өвчин үүсгэж бичил биетнүүдийн устныхын тулд бид нар дараачийн боловсруулалт хийдэг. Тэгэхээр анхан шатны боловсруулалт гэдэг нь болохоор хандлаад дараачийн боловсруулт нь болохоор бид нар хариуцах юм гэсэн үг. За хариуцахныхаа дараа болохоор бид нар орсны арилгаа тогтоогоод одоо яг ямар бүтээгдэхүүн хийх гэж байгаа тий тэр орсны арилгаа тогтоосныхаа дараа бэлтгэл тогоонд оруулаад бэлтгэл дамжлагаасаа гаргаад одоо нэг савлж хэлнэ гэсэн. Ерөнхийдөө л одоо нэг 4-5хан юм дамжлагтай юм шиг харагдаж гисэн. Цаг хугацааны хувьд болохоор өөр нэг хандлага процесс нь хамгийн удаан байдаг. Тэгэхээр ерөнхийдөө нэг анх одоо энэ түүхий бараг шин одоо энэ нэг байглаас оллоо, тий оллоо одоо авчраад ингээ хандлаад ингээ явлаа явлаа гэхэд бол нэг одоо тэм дамжлаг ингээ бүтэн циклэр явхад ойролцоогоор 45-аас одоо 50 хоног болдог. Бараг шинэ нь Монгол орон төдийгүй дэлхийн олон оронд төгссөн уламжлалт эмчилгээний ховор бүтээгдэхүүнд тооцогддог. Тэр зүуднээс гадны улс орнуудад эрэлт хэрэгцээ их байдагтай холбоотой манай улсад бараг шинэ хууль бус 8 байгаа нь улс орны эдийн засаг цаашлаад өхөн амын эрүүл мэндэд хор нөлөө үзүүлж байна. Ерөнхийдөө болохоор нэг юм бараг шинэ хэрэгцээ өөрөө бусад улсад бол маш их хэмжээний их гэдэг одоо шинэ хятад байна нэмтгийг байна тэд нар ч одоо хэдэн тэрбум хүнтэй байлаа тийм ээ тэгэхээр тэд нар л учраас ингээд энэ бараг шинийг мэддэг за одоо чинь энтгэхэд одоо нэг эргэжтэйчүүд энэ одоо тестостерон дааврыг нэмэгдүүлэх зорилгоор бүтээлтгүй хийгээд байгаа л тэр энтгийн тэр хүн амт чинь бүгдэнд л хэрэгтэй байгаа шүү дээ тэгэхээр чинь бараг шинийг хэрэгцээ маш их байгаа тэр нь өөрөө одоо Монголын эдийн засгийн хохирлттай байхгүй яг л энэ ховор юм а бид нар зүгээр л хил дээр одоо энэ дамын 8-аас дээр ингээд гаргаад байна гэсэн а эсвэргээрээ бид нар бүтээгдэхүүн болж боловсруулцаад нэмээ үүртэг шингээгээд дараа нь тэр эмтгэх ч юм уу тий эсвэл хятад ч гэдэг юм. Тим улс өдрөө бол нөгөө хамгийн зөв зохистой. Тэг өөрсдөө бас нэг юм одоо нэг улсынхаа одоо ирээдүйч бас хэрэгтэй байга. Тус лабораторийн хувьд хүнс байгаль орчин мал аж ахуйн чиглэлээр судалгаа явуулдаг. Үн судалгааны ажил дээр нь дүшиглэн уялдуулж хүний болон мал амьтны биед ашигт шимтээ, уурга болон тижэл байгаль экологийг хамгаалах зорилготой бордоо зэрэг олон төрлийн инновацийн бүтээгдэхүүнийг зах зээлд нэвтрүүлээд байна. Ирээдүйд гэрлэн тохионд дөрөвдөх өнгийг сурилуулж магадгүй байна. Энэ нь өөрийгөө жолооддөг тээврийн хэрэгсэлд зориулсан нэмэлт гэрэл юм. Өөрөөр хэлбэл автомат уулзуурдах автомат жолоодлоготой тээврийн хэрэгслийн тодорхой босох хэмжээнээс доогуур болсны дараа гэрлэн тохио хэвийн горомд шилжих юм байна. Ирээдүйд гэрлэн тохионуудад дөрөвдөх өнгийг сурилуулж магадгүй бөгөөд энэ нь өөрийгөө жолооддөг тээврийн хэрэгсэлд зориулсан нэмэлт тохио болох юм а. Хойд Каролайн мужийн их сургуулийн сулаачд жолооч нарт дохоо өгөх зориулттай нэмэлт цагаан гэрлэн тохиог санал болгож байна. Энэхүү зохицуулалт нь замын түгжрэл болон нийт түгшний зарцуулалтыг хувийлэнг нь бууруулах боломжтой хэмээн таамаглаж байна. Өөрийгөө жолооддөг машин болон ачааны машинууд цагаан гэрлэн тохиог харах шаардлагагүй бөгөөд гэрлэн тохиотой уцуггүйгээр холбогдохоор тохируулах юм байна. Энэ нь автомашины жолоодлогод цагаан гэрлэр урд байгаа тэврийн хэрэгслийн удирдлагыг даахыг мэдэгтэнэ. Өөрөөр хэлбэл зогсвол зогсож үргэлжлүүлэн хөдөлбөл дагаж хөдлөн гэсэн үг юм а. Уулзуурдаг автомат жолоодлоготой тэврийн хэрэгслийн тодорхой боссог хэмжээнээс доогуур босны дараа гэрлэн тохио хэвийн улан шар ногоон горимжилжнэ. Гэрлэн тохионы үндсэн өнгө гэрлүүдийн хэвээрээ байх болно. Харин цагаан гэрлэн жолооч нарт урд нь явж байгаа машиныг даахыг сануулгах болно гэж барилгын инженер Али Хажабаб хэлсэн юм а. Фужисива бол Panasonic корпорацийн санаачлагаар баригдсан Японы төршилтийн хот юм а. Тус хотод нарны зай, дулааны насос, LED гэрэлтүүлэг болон эрчим хүчний хэмнэлтэд гэрээ охийн бүх цахилгаан хэрэгсэл зэрэг байгаль орчны хамгийн дэвшилт технологиудыг нэвтрүүлсэн байна. Хотод хөргөлтийг роботууд гүйцэтгэдэг бөгөөд оршин суугчд нь нийтийн том төрөлд хөрөлдөндэй байдаг байна. Мөн тус хотод бензинээр ажилладаг автомашин хэрэглэгийг хөргөлжээ. Шинжлэх ухааны цаг хөтөлбөрийн студийн ярилцлага үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Тэгэхээр өнөөдөр бид шинжлэх ухааны технологийн их сургуулийн математикийн багш доктор дэд профессор Боджавын Ууган Баярыг студид дурсан байгаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа.
та бүгд ч гэсэн өнөөдөр мэдээ хүргэе. Математик загварчлалын тухай бид хоёр өнөөдөр ярилцсан. Тэгэхээр математик загварчлал моделийн дагуу улс орны хөгжил бүтээн байгуулалтыг хэрхэн хийж болдгийм бэ гэдэг дээр та сүүлийн үед маш олон туршилт загваруудыг хийсэн. Тэр дундаа уур амьсгалын өөрчлөлтөд хөдөөгийн иргэд яаж тасан цогцох чадварыг бэхжүүлэх юм бэ? Орчин үеийн одоо математик загварчлалын нэг судал арга болох одоо системийн динамик загварчлал гэдэг аргаар бид энэ моделийг хийд юм л да. Амьдрал практик дээр турших боломжгүй том том туршилтууд байна шүү дээ, тийм ээ. Хөрөнгө мөнгө шаарддаг хүний эрүүл мэндтэй холбоотой ингээд ийм туршилтуудыг компьютер дээр туршиж байгаа. Тэгээд өөрчлөж энэ компьютер дээр туршиж хаад тэндээсээ урдчлаа сайн муу үр нөлөө эффектүүдийн бүгдийг үзчихэд тэрний дараа шийдвэр гаргах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо энэ системийн динамик загварчлалын арга зүй бол юу гэж хэлээд ингээд удирдлагын шийдвэр гаргалтыг дэмжих хэрэгсэлгэжилдэг. А манайх бол тэрхээр яаж яана гэдэг ихэр шууд практик дээр туршаад иргэдийн эсвргүүцэл бөө юмтай тулгуурнгууд буцаага болдог тий. А энэ арга энэ одоо энийг л бойлуулах гэдэг зүйл байхгүй юу? Одоо ойрын 5 жилд хэдэн удаа гам болохын гэдгийг мэдэх боломжтой юу? Мэдснээрээ урьдчилж бас иргэд юг анхаарах боломж бүрдэх юм. Яг сум сум болгон өөр л дөө энэ ч бас нэг уур амьсгал өөр өөр учраас ингээд дунджаар болоод тэгэхээр одоо жишээбэл гам бол Сүхбаатар аймаг дээр 7-8 удаа болох гэдэг юм байна. 40 он хүртэл 18 жилийн хугацаанд ч гэдэг. Тэ? А нэгдүгээр хөлбөрөөр бол 2 удаа гам болно ч гэдэг юм уу, тэ? А зуудын хувьд болоод тэрхээр 7-8 жилийн давтамжтайгаар ихэнх сумдод одоо зууд болно гэсэн юм хөлбөрүүд гарсан гэсэн үг байхгүй юу? Жишээлбэл одоо энэ дээр юу ээж гэнэ гэдэг хэр тухайн аймгийн одоо сумуудынх нь агарын дундаж температур ямар болох юм бэ? Хурд тунц ямар болох юм бэ? А нөгөө гамшигт үзэгдлийн тоо ямар болох юм бэ? Хүчтэй шорон шуурга ямар болох юм гэдэг юм эффектүүдийг 7 хувилбараар бид нэг тооцоолох хэрэгтэй. А гэхдээ энэ болоод тэрхээр цаг уурын сая хэлсэн стандарт хувилбаруудыг болоод тэрхээр цаг уурын мэрэгжлийн усуд бид нар тооцоолж өгч байгаа. Тэгээд тэрийг нь бид нар модельд оруулаад эдийн засаг нийгэмд ямар эрсдэл учрах юм бэ гэдэг төлөв гаргав. Ямар одоо удирдлагын шийдвэр гаргалт илүү зөв зохимжтой байх юм? За бид нар болоод тэрхээр нийтдээ Сүхбаатар аймгийн хэмжээнд болоод тэрхээр 21 арга хэмжээг төлөвлөсөн байгаа. Жишээлбэл одоо шин сэргэлтийн бодлого, бомбын сэргэлттэй холбоотойгоор дэд бүтцийн 10 төсөл, за аялал жуулчлалын 2 төсөл, за мал аж ахуйн 4 төсөл. А тэр мал аж ахуйн 4 төсөл маань болоод тэгэхээр голдуу нөгөө малын гаралтай түүх хийдийг боловсруулах, эдийн засгийн эргэлтэнд хурдан оруулах тийм төслүүд байгаа юм л да. Мал эмнэлгийн өвчлөгийг сайжруулах хэрэгтэй. Үржил селекц буюу саяын уур амьсгалын өвчлөлт төсвөртэй нутгийн омгийн малыг сайжруулах хэрэгтэй. За дараагийн асуудал бол тэрхээр хадлан тэжээл бэлтэх хэрэгтэй. Өөрөвл тэжээлийн ургамал тарайлах хэрэгтэй. Дахиад одоо тэжээлийн үйлдвэрүүд барих хэрэгтэй. Гэхмэчлэн энэ бүх тооцоолууд бидний юун дээр л орцсон гэсэн үг. Маш олон чиглэлээр нэгэн зэрэг тий олон судалгаа тооцоолол хийдэг юм байна. Математикийн энэ загвар тооцоолыг Улаанбаатар хотын хэмжээнд бас та хийж үзсэн үү? Мэргэжлийн програм хангалж биш. Одоо манай оюутнууд миний шавнар энэ дээр ажиллаад жишээлбэл одоо зайсангийн гүүрэгийг одоо нэг чиг урсгалтай болгочвол төгжрэлт хэрхэн нөлөөлөх вэ гэдэг симуляцийг хийж үзсэн. Тэгээ энэ зайсангийн гүүрийг нэг чиг урсгалтай болгохоор эхлээд бол тэр зайсангийн тэнд байгаа уулзуур бол эхлээд гайг байх. А тэгээ яваандаа 20 хэдэн минутын дараа бол буцаад уулын зам төгжрөн. Уулын зам төгжрэхдээ нэг чиг нь төгжрч байгаа. Өөрөөр хэлбэл одоо зүүн чишээ явах чиглэл нь одоо ингээд төгжрцэн. Ингээ харагдаж байгаа зүйл байхгүй юу? Тэгээ энэ дээр үндэслээд одоо тэр нөгөө хөдөлгөөний зохицуулалтын тэр сайжруулах юм уу те урдчлаж туршилт хэлбрээр явуулах нь зөв гэдэг байхгүй юу? Сая болоод тэрхээр юу гарсан бэ гэхээр нарны гүрийн тэнд хөдөлгөөний зохицуулалтыг 21 хоногийн хэмжээнд туршилтаар явуулна гэж гарч чад байгаа байхгүй юу? А тэр чинь болоод тэрхээр хэрвээ тэр туршилт буруу байх юм бол иргэдийн цаг хугацаа хөрөнгө мөнгийг асар ихээр үрсэн зүйл болно шүү дээ. Тэ? А гэтэл тэрийг байж та компьютер дээр хийчихэд тэгээ сайн мууг нь үзчихэд дараа нь тэр үйл ажиллагаа явуулбал илүү үр дүнтэй гэж би хэлэх гээд байна л та. Математик загварчлалыг ашиглаад хөгжиж байгаа улс орнуудын жишээг юу вэ та? Юу хэлэх вэ? За яг хөө энэ системийн динамик загварчлал гэдэг энэ арга зүйг болоод тэрхээр ер нь бол дэлхийн одоо 80 гаруй орн бол ашигладаг. Яг энэ улс орныхаа хөгжлийн бодлогыг төлөвлөдөг, тодорхойлдог зүйл байхгүй. А манай Монгол улсын хувьд бол тэрхээр системийн динамик загварчлалын арга зүгээр Монгол улсын Т21 загвар гэж том загвар 12-13 онд бүтээгдсэн. А гэхдээ одоо нөгөө нэг сонгуул одоо юу ядгийн те нөгөө нам солигдоч гэдэг юм уу тэр утгаараа ерөөс энэ зүйлийг ашигласан зүйл байхгүй юм л та.
Тэгэхээр одоогийн төвшөнд энэ математик тооцооллыг багш нар оюутнууд хийж гин үү? Амьдрал дээр ер нь энэ програм тооцооллыг хэр ашигладаг юм бол манай монголчууд? Хөгжлийн бодлого түүний удирдлагын тухай хуультай болсноос хойш одоо ямар нэгэн байдлаар шинжлэх ухааны үндэслэл нотлохотой суурилсан юм тооцоотой байх хэрэгтэй гэдгийг бол бүгд ойлгоод эхэлсэн. За тэгэхдээ яг нөгөө юу гэж хэлэх юм бэ? Хэдхэн хүний хүрээнд одоо энэ тооцоолол өөрөвл математикчнаас ч хийдэг юм уу те? Ийм байдалтай л болчиход байна л да. Шинжлэх ухааны технологийн сургууль дээр лаборатори ажилладаг. Тэгээд тэнд бол одоо системийн дэх нас хүчлээ арга зүгээр манай залуучууд судалгааны ажил хийж байна. Доктор, магистрийн хөтөлбөр бас сургалт явуулж байна. Математик загварыг амьдрал практикт нэвтрүүлэхийн тулд нэгдүгээр тухайн хүмүүсийн одоо боловсрал те за хэрэгтэй хоёрдугаар тусгай програм хангамжууд хэрэгтэй. Энэ програм хангамжийг одоо хөгжүүлдэг, сайжруулдаг бас мэдээж IT-ийн тийм залуучууд бас чухал хэрэгтэй. За хамгийн ойрын ирээдүйд таны одоо тооцоолол, математик тооцоолол чиглэлд хийх зорж байгаа том ажил гэвэл юу вэ? Хамгийн том одоо миний хүсэж байгаа зүйл бол Монгол улсын хэмжээнд Т21 гэсэн загвар байгаа. Үүнийг бүгдийг нь аймаг дээр ингээй хийчмээр байгаа. Тэгээ бүх аймагуудаа ингээй холбочих юм бол хянах, удирдах тийм боломж. Системийн холболт тийм системээр нь удирдах, хянах боломжтой болно гэсэн үг. А нөгөө тал нь бол тэр Улаанбаатар хот дээр бид нар сая хэлдэг төгжрлийг нэг тийм цогц байдлаар загварчилчих юмсан гэсэн юм хүсэл мөрөлдөлтэй явдаг. За баярлалаа танд. Таны математик тооцоолол загварт амжилт хүсье. За баярлалаа. Шинжлэх ухааны цаг хөтөлбөрийн студийн ярилцлагаараа шинжлэх ухааны технологийн их сургуулийн математикийн багш доктор Дид профессор Буджавын ууган баярыг бид өөрөө ярилцлаа. Үзэгч та бүхэн хөтөлбөртөө хамт байгаарай. Ажиглалтаас дэлхийн бүх нээлтүүд төрөн гарсан байдаг. Тиймээс хүний бүхэл сөр хүч бодолд нь байдгаа гэж дэлхийн сотнод үздэг. Шинжлэх ухааны цаг хөтөлбөрийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн үзэлтэй баяртай үзэгчтэй. Thank you.